Баянгол дүүргийн төр хамгаалах байранд 3 жилийн дундаж ар жилдээ 40-50 орчим хүүхэд ирдэг байсан бол сүүлийн жил гарах хугацаанд энэ тоо огцом нэмэгдчихэ. Зөвхөн 2022 онд 154 хүүхэд ирсэн өмнөх жилийнхээс 3 дахин өссөн үзүүлэлт юм. Төр хамгаалах байрны ачаалал ийхүү нэмэгдэж байгаа нь иргэдийн амьдралд оролцож ажилгүй таригталд ихсч улмаар нийгмийн үзэгдлийн золиос нь хүүхэд болж байгааг харуулж байна. Хүний гараар бүтээсэн энэ тэнгэрт эрхчлөөг бидгэлтсэн цагаан дөрүн тагтаа нисэж байна. Харин энэ төвд эцэг их нь эрхчлөө аз жаргалыг нь булааж түүнийг нь чөтрөлсөн дөрвөн хүүхэд эцэг ихээ хүлээн энэ дор хүүхэд хөгжлийн танхимд тоглож байна. Ээ зэрэг уухаар надаа хэцүү байдаг. Би гэртээ очихмооргүй байна. Ээжийнхээ ингэрт эрхлэх гэж, өвөрт нь унтах гэж, гараас нь хөтлөх гэж дэгдэнгүүдэг насны хүүхэд ээжигээ жигших хэмжээнд хүрчээ. Төр хамгаалах байранд хоёр дүүгийнхээ хамт байгаа охины яраг орлуулан танд хүрглээ. Хөгжиж гүцээгүү тарих, төлжж дуусаагүй би, хайр мэдрээгүй бяцхан зүрх архны хамааралтай ээжигээ битгий ирээсэ гэж хүсэх хүсэл. Охин одоо 10 орчим настай. Түүний 2 дүү 4 болон 8тай. 2021 онд төр хамгаалах байр нэгдэгдэл анх иржсэн тед 2 жил өнгөрсөн ч ирсэн хിവэр. Одоо ерөнхийдөө бол хоёр дахь удаа ярьж байгаа нэг гарснасаа хойш сүүлийнх дээр бол 14 хонжаанд өмнө нэг ээж нь авъя гэсэн болохоос хүүхдүүд явах дурггүй байсан. Тэгээд ээж нь бол одоо ингээд би их байх хэрэгээ бол ингээд идэлээ хүүхдээ ингээд асарч хайрлая гэснээ хүсэлт өгөөд ерөнхийдөө бол хамтсан байгаараа архт нь иргэн нэгтгээд нэг за нэг 7-8 манаал буцаад өрөөд ирсэн. Нэг айлын 3 хүүхдээс гадна нэг охин бий. Одоо тэд дөрвөлээ байгаа ч онгорсоор ихний 5 сарын байдлаар 89 хүүхэд төр хамгаалах байранд ирсэн байна. Тэдний 5 нь нэрэ. Төрөөд 2 хонс хүүхэд ч тэдний нэг. Шүн орой жижигхан алагнууд дүүрэн өлмөстэй. Би нэн тэндээг өвдрүүлж задуулсан. Эсвэл хит хоног хоол идээгүй. Хоол тэжээлийн дутагдалд орж хавирган нарсаа цөмлөг шахам гарч ирсэн гэд хүүхэд хамгааллын байрны хаалга нэгдэх бүрт сэтгэл эмзэглсэн дүр тодордог. Ээж ав асран хамгаалагч тэдний эрхийг ингэж зөрчиж байна. Гэсэн ч би ээжтэй очих гэсэн юм. Ээжигээ би хамгаалах хэвээр. Аавыгаа эмчлүүлмээр байна гэж ярих хүүхдүүд цөөнгүй гэн. Тэдний зүрх ийм цагаахан, харин эцэг их нь гэсэн тодорхойлолттой хууль ёсны асран хамгаалагч болсон томчууд амьдралаа архины мөрөөр оруулсан нэг айлын 3 хүүхдээ ээжийг эрен сурвалж илж байна. 3 нараг сургуулийн насны хүүхдүүд юм байна. Хичээл нь яаж ортог вэ? За энд төр хамгаалах байранд үйлчлэгээ авч байгаа хүүхдүүдтэй болохоор манайх дүүргийнхаа насан туршийн боловсролын багшийн зартайгаа гэрээлээд тэгээд ерөнхийдөө 7 өнөгт 3-аас 4 өдөр нь багш нар нэрч хүүхдүүдэд яг гол хичээлүүдийн заадаг. Төр хамгаалах байранд ирээд явсан хүүхдүүдийн зурсан зураг бас бодсон зураг. Тэдний зарим нь энд ирээд л анх удаа зураг зурж үздэг, тоолж бичиж сураад явдаг гин. Хүүхдээ үл хайрхаас гадна сургуулийн насны хүүхдүүдийн сурах эрхийг хүртэл ээж аав нь зөрчдөг гэсэн. Ээж аав нь гэж үргэлж тодтоод байгаагийн учир тэд л хүүхдийн эрхийг зөрчөөд байгаа учраас цоллон тодтоод байгаа нь. Нөгөө л ажилгүйдэл ч юм уу те. За тэгэл нөгөө юу гэр бүлийн орчны архитект гэдэг зүйлүүд рүү л хамаарат орчиж байна. Энэ хэрээрээ одоо гэр бүл хүүхдийн хүчрэхийл олвол их байна гэж харж болохоор гэхдээ нөгөө талаараа хүүхэд хүчрэхийл төртөөд байна гэдгийг одоо илрүүлж чадчих байгаа нь бас нөгөө урьдчилан сэргийлэх ажлын маань үр дүн бас харагдаад байгаа гэж ойлгож асуултна. Төрсөн ээж авас нь Монголын ирээдүй болсон хүүхдүүдийг хамгаалах гэж зүтэрч байна. Би хүүхдээ авмаар байна гэж эрүүл болоод их дуу чимээ болж ирээд өмчлөөд явна. Удалгүй хөршин эсвэл хорооны зохион байгуулагч зарим үед хүүхэд өөрөө дуудлага өгч дахин тусламж хүсэн ирдэг. Ийм л таагүй ирэх холбоо төр хамгаалах байрыг онголцуулна. Нэг л төр хамгаалах байрны нөхцөл байдал ийм. Нийслэлийн хэмжээнд 14 төр хамгаалах байр бий. Үүнд энэ оны 1-р өдрийн байдлаар 643 хүүхэд иржээ. Хүчрхийл дарамтаас үүдэлтэй хүүхдийн сэтгэл зүй цочирдож, гимтэж, айс санд нь өөрчлөлт орж байдгийг мэрэгжлийнхэн онцоллоо. 7 өдрийн дараа бидний хүүхдийн баяр гэж нэрлэдэг олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиол. Гэхдээ хүүхдээ амттан өнгөтөр хуурах бас хүчрхийлэхгүй тайван амьдруулах үүргээ биелүүлээсэ гэж энэ сургалтыг танд онцлон үргэлээ. Та хүүхдийнхээ хамгаалагч Иглимидэнд Амрын Сод Баярнаар сурвалжлаа.